Тэр өнөөдрийн гендерийн үндэсний хороо болон Ховд аймгийн цэсрэг захиргаа хамтраад ийм үндэсний хэмжээний эмэгтэйчүүдийг оролцуулсан форум зохион байгуулж байгаа нь цаг үеийн олсон нөхцөл байдлаа тулгуурлсан бодит маш ач холбогдол өндөртэй форум болж байна гэж харж байна. Энийг бол би одоо эсвэл одоо панелистууд өөрсдөө хэлж байгаа биш, хамгийн гол нь энд оролцож байгаа аймаг аймагаас төлөөлөн ирсэн эмэгтэйчүүд, тэр тусмаа ирэх орон нутгийн сонгуульд нэр дэвшиж байгаа эмэгтэйчүүд маань өөрсдөө бас үнэ хэлж байна. Тэгээд яг энэ ач холбогдолтой цаг үед нэрэд бас өөрийн сүүлийн 10 жил цуглуулсан улс төрийн болон сонгуулийн кампанит ажлын туршлага мэдлэг мэдээлэл хуваалцаж байгаа даа. Миний хувьд бол бас их олзуурч байгаамаа. За тэгэхээр бид нар бүгдээрээ мэдж байгаа энэ шийдвэр гаргах эмгтээчүүдийн оролцуулах энэ боломж, хүйсийн тэгш байдлыг хангах энэ одоо нөхцөл байдал бол маш олон жил яригдж байгаа. Олон жилийн олон одоо бүсгүйчүүд, хуучин одоо парламент эмгтээчүүдийн оролцоо, түүнээс гадна улс төрийн намуудын лидерүүдийн оролцоо, мөн нэмээд хэлэхэд олон улсын байгууллагуудын төсөл хөтөлбөр, санхүүжилтийн дэмжлэг энэ бүх одоо олон талуудын оролцооны одоо огцлол дээр ийм ахиц дэвшил гарч байгаа гэдэг бүгд үлээж шилж байгаа. Өнгөрсөн одоо 2 жилийн хугацаанд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ороод сонгуулийн тогтолцоогоо холимог тогтолцоо болгож түүн дотор профессионал элемент оруулаад жагсаалтын одоо 48 хүний нэр дэвшигчид хүйс одоо сүйлж хэстэ гэсэн энэ заалтын үр дүнд парламентод жагсаалтаас 24 эмэгтэй сонгогдсон байна. Түүнээс гадна тойргоос 8 эмэгтэй сонгогдоод нийт одоо 126 гишүүний 32 гишүүний эмэгтэй байна. Тэгээд энэ тоог бол магадгүй өнөх үедээ харьцуулахад ахиц дэвшил гэж харж байгаа боловч цаашдаа бид нар нэмж хийх зүйлүүд багтуу байна. Тухайлбал профессионал элементийг нэмэгдүүлэх, тухайн одоо сонгуулийн тойргуудыг цаг алдалгүй маш сайн тодорхой байдлаар эрсдлийг бууруулж эртхэн шиг тодорхой тогтоож өгөх, мөн цаашлаад эмэгтэйчүүдийнхээ оролцоог нэмэгдүүлэхийн тулд санхүү мөнгө зардлыг аль болохоор бодит түвшинд нь бууруулах. За тэгээд мэдээж улс төрийн намууд дотроо эмэгтэйчүүдийнхээ чадвархийг бэхжүүлэх, урам зориг итгэлийг нэмэгдүүлэх гэдээ маш олон зүйл дээр ажиллах шаардлагатай байна. Тэгээд улс төр гэдэг бол бас харьцангуй ийм хатуу ийм салбар байдаг. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн хувь хүнээс одоо шалтгаалсан зүйл байдаггүй. Орчноос, хуулирчсан орчноос гадна одоо хамт олон гэр бүлийн дэмжлэг, нийгмийн дэмжлэг, сонгогчд эргэхийн ойлголт гэдээ маш олон ийм ойлголтууд, хувь нэмрүүд маш их шаардлагатай байдаг. Тийм болохоор улс төрийн намууд болон одоо сонгуулийн ерөнхий ороо, иргэний нийгмийн байгууллагууд сонгогчд эргээд мөн улс төрийн намуудын дотоод ажлыг нэмэгдүүлэхийн тулд лидерүүдэд ч гэсэн нөлөөлөх юм харилцан яриа, хилцүүлэг, бодит үйлдэл алхмуудыг олноор нь хийх зайлшгүй шаардлага байгаа. Тэгээд одоо ирэх орон нутгийн сонгуульд нэр дэвшиж байгаа бүх намын бүх одоо бүсгүйчүүдэд маш том амжилтсэн. Өнөөдрийг энэ олонсож байгаа форумынхаа үр дүнг маш сайн боломжоор ашиглаад мэдлэг мэдээлэл хурдлуулж аваад үүнийг бас сонгуулийнхаа өнөөдөр ийм бол ирээдүйн компанид ажилдаа улс төрийнхөө оролцоонд ашиглаарай гэж өгүүлж байна.